Tää fulla rör laktosa så. Nej, hur kusar du? Ta hana turhum te horjugud. Turhum se. Atun salonda. Atun salonga da salonmi. Тэгэд хэдий онда шинэхэг нуужош хамта. Я тэнийс мэд нүгэл дахэд багал байхан да. Жахан хүүгд л бай. Ханна гута? Байгу ханнас. Бага хүүгд байгаа бай юс бага. Юу хэдэг бай хамта? Мал мал зад бай хамат. Хэнтэй байдаг бай хамта шинэхэн дэ? Амуэзи тэй бага бай. Ани доо аха эгэс дүүнэр байх. Муно дээр хэдий өхигүүдтэй хэдий аша заадар тэптэ? Хүгүн свайха басхан свайха да. Хэдий балдага юм байт эт. Муно хая шинэхэн очо ирээд. Хэр явж ирээптэ? Хэн явж ирээвэ? Басханда аша огута? Ти басхан хоригэнда ашаад. Хэдий онда бурят улуса зоож ирээптэ? Ра тэримэд нүгүй вэ. Манай нэгэр сал адгэл гайл газар алдэ. Манай нэгтар шоо ял газар гэж бодсон. Өдөртөө юу хийдэг гэвтэн дэ? Юу хамгаас юм дээд гонд. Хөнэ хэм бэлэн ичэ хаал ичэ лом тар өнөө он таш хэвчээд байдаг гэ. Өнөө тэнхэ шатал үй бала. Юм хэхэ бала. Нахан гэх бала. Тавархнда дай брат маян чад игэд л байдаг вэ анда юу батна хөксөн хүн азал хэдэг байх заасла батдаг байгаа азал хаха болоо чи азлаас батдаг үгүй вэ маня тасаад орхнда дай брат байдаг вэ би мөнэ юм нахтар аян азал хавэр азал хагасга хоогод яхаа хөл бүгэсэн хоогод хогч байгаа. А залуда? Залуда го. Малазл. Малазл адлвэ. Оя окти. Кчу. Чупур бурухэ жувэйна. Андата ю хадната. Чи ашигтэйдэ. Зэлэ. Эч. Бэрэ бэрэ үрүүх жүү байхал. Оя авгаагду. Хөөхтэй. Энэ гэрээ юунд дасны маягтайгаар бүтээгээтэ? Бариатта. Анхан ламнар номоо хурдаг гэр байхан анхан. Манай ерхэм бүлүртэй. Чи. Ийм гэр байхад энэ тахад уулдаж багта? А чига. Ийм энэ антах хазайн хамантах нэн аваач. Чигэт. Анхан ярахад юм нээсгээр байнгхай энэ чигэт. Бүгэ өөдөнгөө малара дөрөвнөгтэй наашаа ярахад энд харин энд нэг юм гэр байна л гэхэд зинтэн хөөрөлдөөт. Чи юм нэнд байхтыгэт. Энэ хэн гэртэн ороо хатна болохоо та энэ дулаан байдаг гэр гэхэд энэ чигэт эндэн ороо та байна ч. Ижит на юуч хөдөртэйва? Зимне юм шүлхэн ууж яхад ортой зөөлхөн гээд я боож юм чих ичэн дэх юу хэдэг өвтө хоёла нэг өдрөө хоороод өгд чи өглөөөр батал нэгэ батгах сэйл уулаад л. Тэгээд зимний дахин унтчих. Тэ нөгөө
يال هانخا هنها هراها بعصا هلزوج تيزوجها من ترونه شنجي بيشو بالشا خبط خنين يخو بالشا ترون ده تام كاتا تات إرخية وراء خارتا نادات بيتغم يخايا بينا تخطغن بخارت من خارت نادخا زالخم خوشت والا زالخورن خارت نادخا بالشا شو يو خدرت؟ شاشتا ترون ده يخر يحل يوم ما يتوين قلتت ونا هين يوم ما يحاول شا زاد خم خنتين تاخد ايش اللي عندي بنبتة؟ بچا ارباچ اربن خير ورمن جل بولجو ويناچ энди хэ өрөд хана багатта энди хэ өрөд улаан дөрөвөн кичи байвач манай нөхөр ёо уну утэро мал дээр байдаг хам яд энди ирэр хоёр жил болж байнач шинхэн хэ хэзэ зоож ирэпт наша арбын арван нэгэн онд бүр саар амнаа бүтээд энд байдаг болоод чи. Ирхэтэл маамтия ирэ хамж гурвуула. Чигэт. Маамамне. Анд аю нота изи аванга нота тас хамнигэт. Атун солон таан татай хамдэ маамамне. Чигэт энэ өрөө чигэт наашлаа. Балаг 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 хамаагүй. Сэ өгтэй чигэт. Та өглөөдөр хэлсэттэй болох юм жид. Сого батарны хүүхдүүдээр дөрвөлө ирхэвд. Жэ. Сого намсрэм нэм өнөөдөр ба газаа тээш гараахад. Абтыя хөдөө гараагн. Нэг дуушин хөвөн Дошин гэхэ ханаг нэ. Чигэ намсрэ имнэ морюнжэ нарыгэт петрас хэм нэгэгэн. Бурят хопса хамдэ жирэглэгэт. Абад ошо хубу имнэ. Чигэ хамамнэ намайи эртэ хургуул хавг ти абэм нирэ хэдэгэгэн. Эртэ гэртэ босхуул бэгэгэнэ. Айлгажэ нэгтэ. Э. Углэдэр чигэд хүүгдө дөрвөлө ирхэв үтэ. Мөнэ арай саялнэ өвөтэйгэд ирхэв шхаг. Өвөхөн боох мөнэ. Мөнэ арай. Уван сэжэн гоо. Чэ. Даахан балаа. Үдээ байнавч. Арслнэд л хөдөн өдөр бууга. Чэ мөнэ арай мөнэ манэд боох хата. Хайр газар болго жайм бай. Я артлан тамны андын го өвөвж аав те манай хич хэд баа өөтө уулах гэж те сэрэ аваад халтг амархаг то би талхатын шүл шанхаа байна вэ талхатын шүл өгөөж юм жа хүүнүүд хөксөрхдө Ундэр нахтан болохдо өхивүн чинди болдук гэдэг аа. Ижит нэ тинэг үү? Чимэ. Бал. Баса юмдө зурхав дэ чэдл бал. Чимэл дэ хөгшин хүн шиг бал хүнэ аяарл байх хэрэгтэй. Хөгшин хүн ингээ аяарл байх хэрэгтэй вэ. Кис сахар юм үү чи байха болчихгүй барамнэ.
тамхинда ихэл өвтэй дуртай. Тэгэл тамхиг надад таадална. Төрөндө тарга уулгадаг үлээ барь тарга ууха болш. Мөгд өмнө засан моол хагашгилээд тарга ууха болоод тамхия татаадл тэгээд хажуудан нөхс яхан ёхохон хэжгөө тэгээд ал зөөлөн юмнд дуртай яхан. Өөл юм зөөлж яхад хэм байна. Тихдэм өнө энэ зун шинхэнэ шод ирэх юм байна. Чиг натгаараа яслаад яваад ирсэвчтэй. Ижиг аваад. Поездор яваа директ. Чиг хүнд байгаагүй гоё шүү дээ. Чиг шажигд лаваад яваад ирэвчтэй яваад тэргэд төлжээд л явдаг юм чи дээ. Өөрөө баран олон жил ошоогүй болохдаа батуртайхан байгаа. Тэнд хүрээ хоригэн басан юм байна хамда чигээ тэрээр яваа жирхэм нэг өгөхөд үнэ аа яваа жирээд бид нэ яваа шадаг гашгүй юм аа тания тэргэн дээр тул тэргэн дээр хуулгаа түлчээд явна үү гэдэг өгөхөд үнэ одоо дахин шатга болох бас дэ гэнэ харилд мөнэл яваа жирээд заа яваа жирхэн дээр гэнэ чигээ даваад яваа жиршэвч өвшөөс ял хаатаг үл дээ Тэрэг дээр явахдаа сценик төгөөд үгүй үгүй гэдэг яхаа. Тэгэд эндээ ирээд л аа өсө хаптаа да дахин ши явж шатгаа болиоптаа гэ. Маран ши тэгэл хөвтөхд аа. Өсө амнил гарж л вэ нэ гэх. Тэгэд л. Ал аяшрна л дээ хөгшинхэн. Явдал да. Яагаад юм өндөр наха нахалх ба? Ямар ньюс би ба? Бомзол яад наал зэрэг мэдэх. Хүн бүхэн ийм өндөр наха нахалх аргатай биш үү зэ? Биш. Таны ньюс. Яад наал зэрэг би бамтчих вэ нэ? Байдал мен. Я вэм боян дэм батэн онтэр наа хас. Энэ вэйн талаа дэм батэс. Анда ёвэтэс. Утнаа наа халх гэшэмнэ жаргылгу. Жаргал бэ утнаа наа хас жаргал. Хуудэгэ тондэгэ твэтэ хас ойл вэнтэ. Ижитнэ ягаат нэ хитэт зоохно. Хорхонго чи багасаа яадчих чи нэг л тэр сагта сагшанга за болоод л занаад л гэнтэл урагшаал яваан болохоо гэж тэгээд нэг өдөш ижи явам нэл явхасаг болш явха янзатэл мал юм хоньтэй байм байга та хоньо хаагаад л тэгээд морин тэрээрэл урагшаа гарах янзатэл болоод тэгээд Затэл яван замбжтэй дөрвөлөө тэргэдэ хуугаад л занаар л урагшаа гаршаан замбжтэй гэж хэлдэг. Чи. Тэгэд бүхий на хараа шинхэнд байхан. Чи ма тэгэд л шинхэндэл байхан. Танай нүтг хаана бох өхөд юмне энд аа чи. Төрхөн газар ах юм нөгөө. Төрхөн газарны адуун шил. Боржи атон шло натак тэвэ хата хэди тэвэ гат ихдэ арабат арабат тэвэ бүгэш го арабан арабат тэл хөгд яван хата 14 онд төрөн чим 2010 онд л гара хамжиг гэдэг та тэрл зоны явжэн сагтал аша хамжиг шгэлдэг та өөрөө шинэхэн нэг төрөн гэдэг Би чээ шинхэн нутагтай шинхэн таантай. Шинхэнд байдаг буриадууд нь яхаа замшала алдаагүй их сахижи явдаг. Шинхэн ахид өнөө яхаа замшала алдаагүй өгөө яриа хэлээ мартаагүй гэдлээ. Оно бүгдөөс шанга хургаалаа юм уу да юнгөл юм гэж яриа. Чи гөрөн төрмнээ бал хэм байдаг та хэл Уриатар буу яригтыг гэж байдаггүй тэгээд өндөстөн өндөстөн өөр өөр анги онцлогтой өөр өөр анги хилээр л байхтыг л гэж байдаг байнгаш. Та жахан хаах байша ямар хөлн дээр
бүр өвдөгдөх хитдэггүй байлаа бүр яа. Үгүй бүрэд мөн ягаад утан монголоор хурддаг бай хамжа. Ургуулж юм нэг бүр утан монголын заадаг мөнөөш бал заадаг л дээ тэгээд л. Бүжиш бүр хар байгаа тэр утан монголоор хитд үсэг бага бага өсдөг юм чигээш. Нэг дэгээр хоёр дагаар халаас каластмны хур хөлөхгүй заахгүй гурав дэгээр ингээм хатмны заадаг. Тэгээд л тэр яхара хэлээв шээ мартаа хэл хаяа өвч тэрэх нэрэ хэрэглээд л гээд анхнаа бага хороо юм шиг хосож сошны байж хэлэн мартаг тэггүй байна. Мм. Ятага ортог үү? Оштэг. Энэ хүн нэг өвшин болоод 3 4 жил ошоогүй ч тэрний ортой жаа жил өөр нэг яваад ирдэг юм чи. Маам ижигээ аваач гээд мөн 3 4 жил болоовч ошоогүй ч мөнөө зон ижигээ аваад нутгаараа яслаа төрөл саднараа яваад ирв юм чи та. Мхм. Ижитнэ булсага хөдөө хивд 2 хивд байна. 2 бас хадууд байхан. Я туу басганы гэгдсэнхэ. Я туу басганы хөөгдөд гэж байха. Тэтэ нэрэ яваатл. Ижимнэ мунин нохрэ дээр нэг өгш байха ба. Я хоёр л хөөгдтэй байна нэ ижимнэ. Тэр нөгөө авжамнэ нэг л басгатай байя. Чи. Тэтэ нэрэ яваат эслаад ирвч. Би жигэтнэ асуухан байна вэ? Өндөр наха нахалхаг эшин. Нёс ямар ба тэгдэм мэдгүй биг шиг байна. Нэн төрөш. Таны ханахад. Ямар нэг нёс бийго. Хари. Би хаач яаж ядан. Дан нутаг хүнэ өргөмж да. Бурхан. Бурханы тавьсаар. Тэгэд лежи авын боёны хосон. Тэгэд л өрэн хой тавилан юм бүтэ гэж би ханж байна. Натаг хонгаш юм намргүй их юм гаш үтээ тал өргөмж натаг хоны анга өргөмжээр л явнавч ижи авынга буянаар тал бурханда мөргөж буянтэй шархагтыг тэнгэрдээ мөргөж тэгш шархагтыг гэж байдаг тал тэрэнэ хүсэн байха хата гэж анж байна нэ.